Өнөөдөр 2023 оны 1-р ээлжийн цэргийн жинхэнэ албанд татагдсан алба нэр төртэйгээр хааж ирсэн эх орны хүүгүүдээ ижил аав найз нөхд нь халуун дотноор огтон авлаа. Мөн энэ өдөр 2024 оны 1-р ээл цэрэг татлагад тэмцэж хилийн цэргийн ангид хуваарлагдсан залуусыг үдэн гаргалаа. За 2023 оны 1-р ээлжийн цэргүүд хүлээ авах 2024 оны 1-р ээлжийн цэргүүд үдэн гарах ёслын үйл ажиллагаа өнөөдөр дархан тавьсан зохицуулалтаар болж байна. Тэр жил болгоны болдог энэхүү үйл ажиллагаа маань үнэхээр одоо сэтгэл догдлуусан юм сайхан мөч. Яагаад гэвэл эх орныхоо гомдол хэлийг хамгаалахаар явж байгаа залуучуудаа гаргаж мөн одоо ирж байгаа зэргүүдэд огтон авах гэдэг бол үнэхээр одоо амьдралын бас торгон үйлчлэг. За цэргийн алба хаагаад ирсэн залуучуудаа дархуулан амт үйл ажиллагаа болж байгаа 330 дугаар ангийнхаа гэрээт одоо цэргээр ажилуулах. За мөн одоо энэдгээр зэргүүд маань эх орондоо дархан хотынхон бүтээн байгуулалтанд дүнтэй өвнөмөр оруулах ийм боломж учин болж ирсэн гэдэгт бол бид огтхон жиргэлцэхгүй байна. Ер нь цэргийн алба бол өөрөө амьдралын ухааныг заа сургадаг, төсвөр төчөөдийг заа сургадаг, хүний үг сонсч сурдаг, мөн одоо хамт олон баг болж сурдаг ийм олон талын ач холбогдолтой. Тийм учраас одоо цэрэгт явж байгаа энэ залуучуудаа энэ их зүйлийг инхийг цаг сурж ирж өөрийнхөө амьдрал үүнийг хэрэгжүүлээсэ гэдэг үсэн өрөө мөрөөр за ирсэн залуучуудаа дархан голтой болоо амьдралаасгүйж өргөжлөлөн бүтээн байгуулалт бүхий л үйл ажиллагаанд одоо гар бие оролцоороо гэдгийг бас уриалж хэлмээр байна. Нийт явж байгаа сэргүүдийнхаа болон ирж байгаа сэргүүдийнхаа гэр бүлд нь ижээ аавд нь эрүүлэг хаарч жаргал хамгийн сайн сайхан мөнгөний хүсэн ерөөё. Монголынхаа хэлдээр Монгол сахил хамгаалалт газар дээр гар бие оролцоод Монгол сахил хамгаалалт байгууллагын дотор нь орж ажиллаж амьдраад 365 оны хугацаа өнгөрөөлөө. Тэгээд сэтгэл болгоод өндөр байна. За ер нь бол тэгээд очиод цэрт явгаас өмнөх бүх зүйлсүүд ямар үн цэнтэй байсныг бол ойлгоод юм билээ. Өглөө ингээд зүгээр дулаахан жилдээ ээжээрээ дуудаулаад цэрэг хүртэл ямар үн цэнтэй сайхан зүйл байсан юм бэ гэдэг бол өглөө болгоо гайхаж бодож сэрдэг. Тиймэрхүү өнөд бол зөндөө байдгүй. Жилийн өмнө яг энэ өдөр цэрэг албан татаж явж ирсэн. Тэгээд бүтэн жилэр цэрэг алба бархалтайгаар хаагаад ирсэндээ өөрөөр бол бархаж байна. Нийт он жавад бүх Монгол улс төр алба хаасан цэрэгүүдээр бол бархаж байна. Хилэн цэрэгт нэг жил алба хаахад бол үнэхээр нэг гэр бүл болж ажиллаж амьдарч Монгол улсаа хөлийг хамгаалж чадсан гэж бодож байгаа болохоор бахарх ажлаа тэгээр. Одоо явхаас өмнө би нэг арай л ухаан отойс юм шиг санагдсан. Тэгээд цэрт яваад ухаажж юм өмнө сайн сурж ажил хийж юм юм сурсан. Ахлах авцэрүүд их баярлаж байгаа. Монгол улсын үндсэн хуулиар бүлэглэсэн иргэний үүргээ хүчээр биелүүлж эх орныхоо халдшгүй дархан байдал эрх чөлөө тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг хамгаалахын төлөө цэргийн албанд мордож буй залууста эрд цэргийн албанд нь амжилт хүсье.